тогтоолын тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай санд орж ирсэн. Тэгээ энэ үнийг харахаар зэрэг нэг ийм зүйл харагдаа болчихгүй байгаа юм. АИ-92 бензин дээр юм болохоор зэрэг бид тодорхой интервал авч үлдээд бусад газрын тос хийгээд газрын тосны бүтээгдэхүүн дээр хатуу коэффициенттэй үлдэх гээд байгаа нэг ийм санд байгаа даа л да. Тэгэхээр миний ойлгож байгаагаар бол тэр холио молионд ороод бензины чанар юм уутгаад тээврийн хэрэгслүүдийн эдлгээний насжилтыг бууруулад байдаг тэр зүйл дээрээ тав гэдгээ аваад бусдынхаа интервалтаа авч үлдвэл яасан юм бэ? Засгийн газар нөхцөл байдлаа зөв үнэлж юу сараар битгий хэл өдөр цагаар өөрчлөгдөд байгаа энэ нөхцөл байдалд дэлхийн зах зээл дээрх үнийн хөдөлгөлийг харгалзаж тэр 0-5 гэдэг коэффициент нь дотроо ажиллах уян хатан тэр механизмаа өөр дээрээ авч үлдвэл яасый. Ингэж одоо зохицуулалтаа хийх бололцоо боломж байна уу гэдгийг би нэг зориуд тодруулж асуумаар байна. Хоёр дахь зүйл. Газрын тосны бүтээгдэхүүн одоо газрын тосны бүтээгдэхүүний үндсэнд дэлхийн зах зээл дээр ямар ханштай байгаа юм. Монголоос экспортлогдож байгаа бүтээгдэхүүний чинь үнэн ямар өөрчлөлт орж тэрүүгээр дамжиж бүтээгдэхүүн хуваах гэрээнийхээ зарчмаар Монгол улсад төсөвт хэдий хэмжээний нэмэгдэл боломж орлого орж ирээд байгаа юм бэ? Энэ үнийг одоо бид бас импорт талынхаа зах зээлийн үнийн мэдрэмжд дээр энэ зөрүүгэн ашиглах бололцоо боломж бий юу? Нэг ийм хоёр асуултан дээр их тодорхой хариулт авчихмаар байна. За, очгол гишүүн асуултанд Амбаатар сайд хариулъя. За, хоёр гишүүн асуулт асуусны дараа сандар олт болох тул гишүүд танхимдаа үйлчлээ. За, Амбаатар сайд асуулт хариулъя. За, Батчаргал дарганы асуултанд хариулъя. Сангийн яам 3 дахь саналыг боловсруулсан. За, манай яам бол мэдээж энийг нэмээд өгөөч гэсэн санал бол өгөхгүй, тэр ойлгомжтой. Гэхдээ сангийн яамны саналыг бид бас хүндэтгэж байгаа. Яагаад гэвэл дизель түлшмэн 5% татвартай, гайлын татвартай онцгой 0 ингээд яваад ирсэн учраас хэрвээ энэ өөрчлөлт болох юм бол төсөв одоо нөгөө хоёр талынхаа балансанд асуудал үүснэ. Гэхдээ 0-5% гэдгийг засагт ирэх мэдлийн өгөөд явна гэдэг Батчаргал зарын санаа бол зөв. Манай яам ингэж яг боловсруулсан байгаа. Гэхдээ мэдээж одоо энэ чинь татвартай холбоотой асуудал учраас сангийн яам өөрөө одоо яг баланкалдаг. За, энэ бол яваад ирсэн зарчим. Бид бас одоо сангийн яамаа хүндэтгэлтэй хандж байгаа. Энэ мэдээж төсөв төлөвлөгөөнд бас нэг жоохон юу үүсэх юм байна. Энэ ингээд аваад ирсэн татвар учраас тэрийг шууд ингээд авчхаар одоо төлөвлөсөн байгаа орлогондоо нөлөөлөх нэ гэж. За, энийг бол тодорхой хариулт өгсөн байхаа гэж бодож байна. За, тэр дэлхийн зах зээл дээрх хүн бол нэг ойролцоогоор 80-83 тонн байна, барел нь. Тэгэ барелээр илэрхийлдэг учраас барел нь тийм байна. Манай улс бол нэг энэ дизель түлшний хувьд бол бидний бол 80 мянга сарын, 92 хувьд бол нэг максимум 40 мянгаыг бол хэрэглэж байгаа тоноор. За, бүтээгдэхүүн хуваах гэрээний хувьд бол өөрчлөлт оруулах гэж Петрошанатай бол хэлцэлцгийг засгийн газар явьж байгаа. Йо, чадар сайд, амар сайхан сайд ахалж байгаа. За, энэ дээр нэг зүйлийг хэлэхэд бол 1500 төгрөг гэж тооцоод тэрнийхээ 40% авч үлддэг байгаа. За, ханшин ярьж штэ. Тэгвэл дэлхийн зах зээлийн ханш руу хөрвүүлэх юм бол за, тэр түүхийн нэт нэг 1800-900 төгрөг болж байгаа бах. За, яг экспортлж байгаа үн мэн 1500 төгрөг. Гэхдээ энийг өөрчлөх тэр үлдчихэж байгаа 40%. Одоо нөгөө хөрөнгө оруулалт талдаа нэг 40% өгөөд үлдсэн 60%-аас нэг 40% нь манайхаа аваад 60% нь нөгөө тал авдаг энэ асуудлыг болохгүй байна гэж засгийн газар үтсэн учраас тэгээд шадар сайд ахлаад ажиллаж байгаа. Энэ ойрын нэг сард бол тодорхой хэлцэл төрчих байхаа гэж хүлээлттэй бол байгаа. Баярлалаа. Гочогийн гамбол гишүүн асуултаа асууя.
За.